Тийхээ энэ өдрийн амар амгалан айлтгая. Бид төсвийн дунд хугацааны төсвийн өрөөний мэдэгдлээ хэлэлцэж байгаа. Энд энэ улс орны эдийн засаг, нийгэм, төсвийн үндсэн үзүүлэлтүүд нь хоорондоо уягдаж орж ирдэг. Энэ дээрээ тулгуурлаж бид төсвөө боловсруулдаг. Тийм учраас энд бол бас зөвхөн хязгаар юм а гэж ярих ч илүүцэл дээ. Тийм учраас бид юмаа зөв харах тухай ойлголт байгаад байгаа юм. Бид хэд амаргүй цаг хугацааг туулж байна үнэндээ. Эдийн засгийг бүрдүүлж байгаа салбарын маань гол эрдэсүүдийн үнэ дэлхийн зах зээл дээр өмнөх жилээс 20-оос 30 хувиар буурчхаад одоогийн байдлаар байж байна. Олон улсын байгууллагууд энэ нөхцөл байдлыг ажиглаад энэ ер нь бараг тогтвортой хадгалагдах юм байна гээд дугаараад байна. Гэтэл бид эдийн засгийнхаа өсөлтийг, за тэр тусмаа өнөө гол эдийн засгийг бүрдүүлж байгаа салбарынхаа өсөлтийг бараг 10 орчим хувьтай тооцоод явж байгаа. Төсвийн орлогоо бас тэрүүнтэйгээ дүйцүүлээ тооцож байгаа явдал тэр ер нь хэр бодитой байх бол энэ дээр одоо би нэг тодорхой тооцооллын талаас нь бас энд баримталсан зарчим талаас нь анхаармаар байна. Сонсомоор байна гэж нэг юм. Хоёр дахь зүйл, төсвийн хүрээний мэдэгдэлдээ хэдүүлээ татварын орчингоо төсөөлж яалтч байхгүй орлого тооцолт хийгдсэн. Тэгэхээр харин энэ өөрчлөлтийн ерөнхий зарчим этрийн талаар энэ хүрээний мэдэгдлийг дагуулж танилцуулга нь ядаж, за болж игэл бараг хуулийн төсөл нь орж ирмээр байна. Төсвөө дагаж орж ирдэг биш, хүрээний мэдэгдлээ дагаж орж ирдэг байж сая бодит байдал хангагдах ёстой. Энэ тал дээр одоо ер нь ямархуу одоо бодол санаатай та хэд ямар байр суурьтай байгаад байгаа юм бэ гэж. Дараагийн нэг зүйл, худалдааны дайн эдийн засгийн хоригт авагдчихсан гол улс орнуудтай бид худалдааны бараг 100% хамааралтай байгаад байгаа юм аа. Энэ нь манай эдийн засагт төсөвт сүүдрээ өгөөд байгаа, гол эрдэсүүдийн үнэ унаж байгаатай холбоотой. Гэвч нөгөө талд бас энэ сорилтыг боломж болгох зүйл байхгүй юу гэдэг асуудал байна. Бид бол дэлхийн улс орнуудад худалдааны дайнаар дамжуулж том хэмжээний тариф авчхаагүй улс аа. Тэгвэл бид яагаад юм гаргаж болохгүй байна вэ? Энийг дагуулж энэ тал дээр ер нь бодож байгаа, тооцож байгаа үзүүлэлтүүд байна уу? Дараагийн нэг зүйл, ер нь бид хаашаа яваад байна? Энэ туурга тусдаа улс гэдэг чинь үйлдвэрлэгч байх ёстой юм шүү дээ. Баялаг бүтээдэг байх ёстой юм шүү дээ. Бүтээмж нь өсдөг байх ёстой юм шүү дээ. Өөрийнхөө зах зээлийг хамгаалдаг байх ёстой юм шүү дээ. Гайлын албан татвар гээд ярина. Энэ яадаг татвар юм? Дотоодынхоо зах зээлийг хамгаалаж, дотоодынхоо үйлдвэрлэлийг дэмжиж, эдийн засгаа өсгөдөг, ажлын байраа нэмэгдүүлдэг, амьдралын чанараа сайжруулдаг татвар аа. Үгүй тэгээ энийг бид бүгдийг байхгүй болгож байна шүү дээ. Гурил дээрээ байхгүй болголоо, цементэн дээрээ байхгүй болголоо. Дээр наадаг, угаадаг, баяжуулдаг салбарууд чинь бүгд тэг зогсолт хийчихсэн байж байна. Дээр нь томоохон бүтээн байгуулалтууд дээр дотоодын гүйцэтгэгч нар шалгуур хангахгүй байна гээд гадны гүйцэтгэгч ажиллах хүч оруулж ирэх тухай шийдэл хийцгээж байна. Үгүй энэ тэгээ одоо зөв үү? Би тэр нь хаашаа яваад байгаа юм? Тэгээд наад валютын чинь нөөц бүрдэх үү? Дотогшлох уу? Тэгээд мөнгөний чинь худалдаа авах. За, Гантөмөр сайд хариулт өгье. Тийм, бид нар бол яг одоо энэ манай танилцуулгыг унших юм бол Бачаргал гишүүнтэй л адилхан төсөөлөлтөөр урагшилж байгаа юм. Ер нь бол гадаад худалдаан дээр бид нар өнөөдөр олигтой амжилтанд хүрэхгүй байгаа шалтгаан бол бид нар түүхий эдийг экспортлж байгаа. Түүхий эдийн экспорт бол замынхаа зардлыг дийлдэггүй юм байна. Замын зардал дийлдэггүй учраас бид нар нөгөө хоёр хөршөөсөө цаашаагаа давуулж экспортоо хийж чадахгүй байна. Тэгэхээр бид яагаад энэ 6% өсөлтийг тооцоолж байгаа вэ гэвэл одоо энэ үлдэж байгаа хагас жилийн хугацаанд бид нар энэ үйлдвэрлэл гэдэг дээр онцгой үр дүн гаргана. Үйлдвэрлэл дээр онцгой үр дүн гаргахын тулд юугаа эрчим хүчнийхээ асуудлыг бүрэн шийдэж байгаа гэдэг ийм итгэл бол бидэнд байна. Үйлдвэрлэл гэдэг нь нүүрс баяжуулах, нүүрс боловсруулах. Баяжуулах гэхээр бид нар нэг угаагаад болчихож гин гэж бодож байна. Угаагаад өртөг сайн шингэхгүй байна. А бүрэн боловсруулж чадах юм бол манайхаас өртөг шингэсэн замын зардлаа даах бүтээгдэхүүнүүд гарахаар байна. Тийм учраас бол энэ дээр бид нар нөгөө аж үйлдвэрийн паркийн хуулиа баталсан. Энэ хуулийг амилуулах шаардлага байна. Нөгөө талдаа гайлын тарифыг өнөөдөр жишээ нь гурилан дээр ингээд тариф тавьж чадахгүй байгаа нь бидний эмгэнэл. Ер нь бол бид нар энэ 64-ээр хууль батлах уу үгүй юу гэдгээ эргэж харах хэрэгтэй. Энэ олонх нь өнөөдөр жишээлбэл парламентын энд сууж байгаа гишүүдийн олонх нь татварыг тэглэе тэглэхийн эсрэг татвар тавья гэдэг саналтай байхад яагаад хуулиа баталж чадахгүй? Үндсэн хуулийн зөрчил байна. Тийм учраас бол энийгээ хэдүүлээ эргэж харахгүй бол болохгүй. Жишээлбэл цементэн дээр ч гэсэн тэр гайлын татварыг тавих хэрэгтэй шүү дээ. Бид нар татвартай байж цементний энэ дотоодын үйлдвэрлэлийг дэмжинэ. Тэгэхээр бид улс төржих биш, хоорондоо сайн ярилцаад таны хэлж байгаа энэ дотоод үйлдвэрлэл гэдэг дээр онцгой анхаарад тэрэн дундаа нэмэн өртөг шингэсэн үйлдвэрлэл эцсийн бүтээгдэхүүн лүүгээ алхаад ингээд явах төлөвлөлтөөр 6% өсөлтийг бид нар гаргаад байгаа ухаантай юм аа гэдгийг одоо эрхэм гишүүнд хэлмээр байна. Таны хэлж байгаа санаа бол гурвуулаа уялдаатай байна. Экспорт чинь яагаад нэмэгддэггүй юм? Хол яагаад гардаггүй юм? Түүхий эд байна. Боловсруулж чадахгүй байна. А боловсруулах тодорхой зүйл дээр бид нар алхах гэж байгаа учраас өсөлтөө бид нар ингэж харж байгаа. Нөгөө талдаа алдагдaltaй төсөв одоо батлаад явчаасаа гэж олуулаа бид нар ярьж байгаа. Гэхдээ эргээд харахад бол бидний өнөөдрийн хамгийн эмзэг цэг бол валютын нөөц. Хамгийн эмзэг цэг. Тийм учраас бид нар валютын нөөцөө баталгаажуулахын тулд үйлдвэрлэлээ эрс нэмэгдүүлэх. Ялангуяа алт. Алтан дээр тодорхой төсөл шүү. Бид нар гадуур бас ингээ буруу яриад л хавтгааруулах гэж байна. За, Гантөмөр сайд гүйцээж хариулъя. Бүх айлд одоо зөвшөөрлийг нээх гэж байна гээд нэг алхахад ингээд хардалт нь дийлддэггүй юм байна. Тийм учраас бол таны хэлж байгаа энэ бэлэн байгаа хүмүүсээ ажиллуулах. Ялангуяа энэ дотоодын төсвийн мөнгөөр хийж байгаа ажил дээр Монгол компаниуд орох гэдэг бол ерөөсөө суурь зарчим. Энэ мөнгийг дотроо эргэлдүүлэх гэдэг бол Монгол төгрөг өөрөө хоёроос цаашаага дамжиж чадахгүй байгаа учраас манай эдийн засаг бэхжихгүй байна гэдэг ийм дүр зураг бол байгаа шүү. Тэгээд тантай бол санал нэг байна. Бид бол үйлдвэрлэсэн орон болох ёстой. Энэ бол хөдөлгөөнгүй манай энэ 14 мега төслийн гол зорилго бол ердөө энэ үйлдвэрлэсэн орон руу алхаж байгаа. За, Бачаргал гишүүн тодруулж асууя. Үгүй бид гоё ярьж чадж байгаа юм. Үнэндээ. Гэхдээ бид энэ дэлхийн их өндөр хөгжсөн улс орнуудын эдийн засгийн загварыг дөнгөж босч ирэх гэж байгаа эдийн засаг дээр оруулж ирээд байгаа нь буруу болчихоод байгаа юм аа. Норвегийн баялагын сан, Монголын баялагын сан хоёр тэс өөр байхгүй. Тэнд эхлэхдээ ямар бодлого барьж, ямар зарчим барьж байж өнөөдөрт энэ амжилтанд хүрсэн гэдгийг харж байж өөрсдийнхөө байж байгаа энэ бодит нөхцөлтэйгөө тэдний байсан цаг үед баригдсан зарчмыг бас харгалзаж хийх ёстой зүйл байхгүй. Ийм юмнууд хийхгүй дэндүү одоо өндөр загваруудыг авч ашиглаад байгаа нь болжихгүй байгаад байгаа юм. Ерөөсөө наад үйлдвэрлэл мүйлдвэрлэл бүх юм чинь энэтэйгээ холбоотой. Гайгүй нэг алхам хийгээд өөрсдөө хийж чадаад эхлэнгүүт буцаагаад татаад унагачихдаг. Одоо бодлого баривал барьсан шиг барья. Барихгүй бол больё. Наана чинь нэг хэсэг улсууд зайлвал өр зээл хийгээд үйл. За, Гантөмөр сайд гүйцээж хариулъя. Бид нар бол ярихаас илүү хийж байгаа шүү. Тэрийг одоо Бачаргал гишүүн одоо маш тодорхой харж байгаа гэдэгт бол найдаж байна. Үнэндээ бид нар Эрдэнэбүрэнгийнхээ асуудлыг хэдүүлээ хамтраа шийдлээ шүү дээ. Уран олборлолтоо хамтраа шийдлээ. Мөн одоо газрын тус боловсруулах үйлдвэрийнхээ санхүүжилтийг хэдүүлээ хамтдаа шийдсэн. Одоо бол бид нар нүүрс химийн үйлдвэрийн ажил энэ зундаа эхлэх гэж байна. Намар эхэлнэ. Тэгээд дээр нь хил холболтоо бид нар 30 жил 20 жил зодолдсон хил холболтоо хийж чадлаа. Би танд бол баярлалаа гэж хэлмээр байгаа. Манай их хурлын гишүүд бол хийж байгаа ажил хийсэн алхамдаа бас нэг тийм итгэлтэй байгаасай гэж хүсэж байна. Энэ бол Монголын эдийн засгийн өсөлтийн суурийг хэдүүлээ хийцэн шүү. Одоо дараагийнх нь шивээ хүрэн хийнэ хэдүүлээ. А тэгээ боловсруулах үйлдвэр, зэс боловсруулах үйлдвэрээ хийнэ. Гангийн үйлдвэрээ хийх хэрэгтэй хийнэ. Сэргээгдэх эрчим хүчээ явуулна. Тэгээ бид За, Жудгийн Баярмаа гишүүн асуулт асууя.